Улаанбаатар хотын анхны шав тавьсан газар мэлхий төвшөөг босгож ирсэн түүхтэй. Мөн Монгол улсын эрхлэгч Марин Хураа дээдлэн дэлгэрүүлэх тухай, уртын дугаа өвлөөлөх тухай, нууц товчоог мөнхөд эрхэмлэн дээдлэх тухай зарлиг гаргаж байсан юм. Зовөг зарлигийн дагуу нийслэлийн төр захиргааны байгууллагууд нийслэлийн сүлэт хуурамчийн Монголын нууц товчоог залж жил бүр хүндэтгэл үзүүлдэг уламжлалтай. Тэртээ 8382 жилийн өмнө Ширээ цагаан нууранд анх Монгол улсын нийслэлийн шавыг тавьсан гэж бид үздэг. Түүгийн түүчэндээ ч бас тийм одоо агуулгатай бичигдсэн байдаг. Тэр цагаас хойш Улаанбаатар хот 20 гаруй удаа одоо буурай сэлгэж, хатан туулын хөндөд суурсан үүх түүхтэй сайхан хотоо. Өнгөрсөн үеийн түүх уламжлал, өв соёлоо хадгалан үлдэх, үр хойчтой өвлүүлэх, залуу үеийнхэн таниулан сурчлах зорилгоор жил бүр мэлхий төшөөндөө бид хамтдаа хүндэтгэлээ үзүүлдэг үлээ. Улаанбаатар хотод анхны шат тавьсан энэхүү дурсгалын хөшөөг нийслэлийн 355 жилийн овоор сүндэрлүүлсэн түүхэн уламжлалтай. Бид нийслэлийн өдрийг иргэдийнхээ дунд тэднийхээ хүсэлд эрмэлзлийг илэрхийлсэн, иргэдийн оролцоонд тулгуурласан нийслэл хотынхон хөгжил дэвшил, бүтээн байгуулалтанд хөрөнгө оруулалт, тогтчилт, соёл урлагийн зэрэг иргэдэд чиглэсэн олон талт арга хэмжээг түлхүү зохион байгуулахаар зорин ажиллаж байгаа. Нийслэл хот үүсэн байгуулагдсны 382 жилийн ойн өдөр нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулийн эхийг хүлээн авлаа. 1994 онд батлагдаж түүнээс хойш нийслэлийн эрх зүйн хүрээний бүхэл асуудлыг зохицуулж ирсэн нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг өнөөдрийн нийгмийн өөрчлөлт хэрэгцээ шаардлагад нийцүүлэн шинжилсэн эхийг нь хүлээн авч байна. Эрх зүйн байдлын тухай хуулийн шинжил нь нийслэлийн хөгжлийг хурцсах гол түлхүүр болно гэдгийг онцоллоо. Эрх зүйн эдийн засгийн энэ хүн шинжил нийслэлийн хөгжлийг хурцсаж цаг үеийн шаардлагаа биелүүлнэ гэдэгт нийслэлчүүд бид итгэл төгс байна. Улаанбаатар хот эдийн засгийн хувьд тэлж бийдан хөгжих бодит боломжоор хангагдаад байгаа энэ цаг үед нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, нийслэлийн засаг дарга, түүний баг хамтран амлалтаа ажил бодлогоо шийдэл болгож хөгжлийн хөтөлбөрүүдэд төр хувийншлийн түншлэлээр амжилттай хэрэгжүүлж хичээн ажиллах болно гэдгээ та бүхэнд амлаж байна. Мэлхий төшөө Монголын нууц товчоонд хүндэтгэл үзүүлж, за нийслэлийн сүлэт хуурийг цэнгүүлсний дараа Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүлж, нийслэл Улаанбаатар хотын төвийг мандууллаа.